So pretty. Кино үзэх гэж байна бид. Драма гээд кино. Yeah. Амьдралдаа драма хүсдэг. Сундаа авцгаая. Би нэг зүгээр гоё газтай осол авмаар л байна л даа. Авлаа. Юу авсан? Энийг одоо ерөөсөө би байнга хэрэглэдэг бүтээгдэхүүн байгаа. Мөнгө авсан гэж. Өөр илүү дуртай юм идэхгүй би. Угаасаа ядахнаа хоёр пицца идчихсэн. Тэгэхээр одоо болсон гэж би бодож байна. Нэг Korea Star мисар юм ааш юм. Шууд QR-ыг уншаа орчдоггүй юм уу? Би Аа. Чи бүр амар Драма үзэн, драма. Хай, юу яасан? Маргааш Алфи дээр би барьстан дээр хийхээр болсон за юу. Тэгээд өнөөдөр болохоор постерныхын зургийг авна гээд. Тэгээд би ярих нь жоохон нойр муутай байна. Яа. Тэгээд жоохон хэцүү л байна. Тэгээд яг кофе ууж юм л даа. Сая хэзээ илээ? Нийтгэд илүү юу байгаад миний пилатесын цаг өглөө 7 болсон байхгүй юу? Өглөөний 7 цаг за юу, бүр юм гайхалтай. Тэгээд би бүр за ер нь одоо дулаарч байгаа юм чи. Өглөө босч явдаг болоод тэгээ гол нь явж ирчээд буцаа гэртээ ирчээд тэгээ гаръя гэж бодсон байхгүй юу? Үгүй ер нь тэгдэг болъё гээд уумжтай ядаргаатай. Тэгээ өглөөр нь яваад оройн гинэ гарч ирж нэг юм кофе ууж хоол идчихээд тэгсэн чинь бүр хялааж унтах гээд за юу. Тэгээ бүр юм дийлэхгүй. Тэгээд гэртээ харж нэг цаг маг унтаад тэгээд мэдэхгүй тэрнээс хойш ингээд за юу тэрний маргааш нь тэрний дахиад ингээд маргааш маргааш нэг юм нойр аймар сонин болоод бүр ганц өдөр өглөө боссон биш за юу. Тэгээ би бүр зөө больё чадахгүй юм байна гээд. Тэгээ буцаад зүгээр явдаг цагаасаа явж байгаа. Тэгээ ойрдоо нэг ядаргаатай ч гэх юм уу за юу. Учиргүй аймар хичээгээд байсан байхгүй юу? Ер нь ойрдоо за юу. Тэгэнгүүт тэрэндээ өөрөө нэг юм өөрөө өөрөөрөө дарамтлж юм байгаад тэг би яас больсон. Тэг мэдэхгүй өчигдөр бүр ер нь шигшгүр нь яахлаар ингэдэг гээд. Тэгээ маргааш үдсэн энэ чи юу вэ? Хэдээсэн за бодвол тэгэл ойруулах зэ маргааш тэгээ 5 дахь штэ. Тэгээ маргааш эндээ ячаад өглөө нь пилатестэй явчаад тэгээ орой нь ийшээ яриад тэгж өнгөрөх байхаа. Би одоо тэгж бодоод байна. Миний нөгөө шинэ дахиад захисан юмнууд ирсэн. Би тэгээд тэрүүгээрээ гоё бас бичлэг бичлэг хийх юм. Тэгээд ер нь тэднэрийг яг 7 хоног манаас хийн дээ. Маргааш бол 8 3 дулаахан өдөр л хэлээ. Өнөөдөр нөгөө постерны зураг гэхээр би яг арай даруухан будсан байдаг. Yeah. Өчигдөр тэгээ нэрээ лазертаас дахиад нэмээ орсон. Third session гэдэг. Би одоо яг ингэж сууж байна. Hello иши. Манай нөгөө bartender маань тэр энэ. Yeah. Ямар лог гэж нэрлэв? Ямар ч хамаагүй влог гээд. За одоо гоё tasting хийнэ гээд. Эм cinnamon-тай, rum-тай, apple juice-тэй. Энэ болохоор миний хийх юм за юу. Бараг тийм whisky sour. Classic cocktail. Энэ болохоор Тэр elder flower syrup болон tonka beans бац гэж байна. А за. Залуу юм л байна. Залуу юм л байна. Залуусаа залуу юм л юм шүү. Мм. Энэ амж байгаа. Энэ бас гоё байж шүү. In the place with style and grace, allow me to lace these lyrical douches in your bushes. Who rock grooves and make moves with all the mommies. The back of the club, sipping Moet is where you find me. The back of the club, macking holes, my crew's behind me. Mad question asking, blunt passing, music blasting. But I just can't quit because one of these honeys Biggie got to creep with, sleep with, keep the F a secret. Why not? Why blow up my spot? Аа. Ивент маань дажгүй болсон. Тэр өдөр чинь тэгэж ажиллаад л тэгээ дээрээс нь үсгэд гуталтай байсан чинь бүр хөл хорионд тасархчлаа гэсэн л дээ. Гэхдээ яг бах тэгээ дажгүй за юу. Тэр нэг тиймэрхүү. Тэгсэн чинь нэг тэгээ тэрний дараачаас нь маргааш нь юм уу? Юм ирээд тэгээ би сая нэг юм 2 хоног аягүй сонин байлаа. За. Уул надаа нэг ингээл юм ирж мэрхэн аймар ингэдэггүй байхгүй юу тэгсэн чинь мэдэхгүй яагаад ч байгаа бүр аймар байгаад зөө. Юм цаанаас хямраад зөө бүр. <laughs> Тэгээ нэг өдөр нь өрөөнд бараг уйлж муйлах гэсэн үү яасан ёо. Тэгээ өчигдөр болохоор бас ингээд ерөөсө бүх юм уур өргөн болохгүй. Тэгээ би бол ганцаараа байсан л да, хүн амьтантай уулзч муулзаагүй зөө. Ганцаараа байсан мөртлөө аймар уур өргөд наа. Тэгээ өнөөдрөөс нэг юм арай гайгүй боллоо шүү дээ. Йоо. Тэгэхгүй нэг юм сэрэхдээ л хэцүү сэрч мэрээд хэцүүхэн байлаа хэд өдөр. Гэтэ өчигдөр ингээл аашлал явуулаа штэ би. Хааш муутай зээ айгүй хэцүү. Ерөөсөө болж өгөхгүй. Дуу муу сонсоод ч нэмэргүй за юу. Яачихсан юм бэ гэмээр зэ бараг өөрөө өөртөө давхар уур хүрэх гэнэ бүр ёо. За тэгээ тэр яг хөө тэгээд тэгж байхдаа хүртэл би бол юу байсан за юу. Нэг цүнхний reel хийх ёстой байсан байхгүй юу. Тэрийг хийсэн. Тэгээ аймар муухай болсон мэлээ. Яг ингээ аймар уурлаж муурлал. Мэдэхгүй яг нэг юм өөрөө болохоор жоохон ийм байгаа шүү дээ. Тэгж байсан аа яг утсаа ингээ тавиад бичлэг хийхдээ юм зүг зүгээр ингэж барьж хийж мэгээд мэдэхгүй ёо. Тэгээ яг бичлэг маань дажгүй болчихсон л доо би бэлтцэн л байгаа. За эхлээ кофе гуйж чанаа. Иймэрхүү за юу. Өчигдөр нэг voice over-ыг оруулаад тэгээ яг бичлэг маань бол болчихж байгаа. Өнөөдөр гадаа аймар гоё дулаахан өчигдөр тэгээ ядах нэг гадаа ч мэлэр байсан. За бүр ёо боож өгмөр. Мэдэхгүй нэг тиймэрхүү байсан. Гэтэ би одоо зүгээр. Yeah. Сая бичиж байгаад энэ тав дахь бас дахиад нэг газар ингээс биш тэр хийх юм шиг байна би. Ойртон мэдэхгүй яг нэг ийм юм хийгээд байдаг настай аймар гайхалтай нас. Гэтэ надад бол гоё л юм л та. Сайхан тав дахьт нь тэгэж хийгээл. Тэгээ биш тэгээ намайг одоо буцаад ийм бартендер энэ тэрээр ажиллах уу гэдэг байгаа байхгүй юу газрууд. Тэнгүүт би бол ажил хиймээргүй байна. За тэгээ дээрээс нь бартендер бас дахиж нэг хийхгүй байхаа. Энд чинь нэг юм шөнө ажиллана шүү дээ. Тэгэнгүүт угаасаа ядраад би өмнө нь 2 жил мэл ажилласан уу тэгэж ажилласан байхгүй юу. Тэгэнгүүт бүр биш за. Жоохон ядардаг shit. Мэргэжлээрээ ажиллана гэхээр би ч одоо оффист ажиллана. Тэгээ тэгэнгүүт бас нөөмл гэдэг. Ажил мажил хиймээргүй шүү гэд. Тэгээд байгаамаа намайг нэг л хүмүүс ажиллуулчих гээд тий би ч уул нь бас өөрөө ажилтай юм штэ гэж. Энэ тав дахь тэгээ бараг юу ах юм бэ дөө? Дахиад guest bartender хийх юм бэ дөө? Кантигийн нэг давхарт хийнэ. Тэгэл сайхан дахиад коктейл моктейл гаргах байх та. Би тэг бодлоо. Бодлоо ч байх хувцснуудаа харсан чинь надад нэг юм одоо ер нь жоохон юунууд хэрэгтэй юм тэг юу. Ийм зүгээр юм энгийн basic тэгснээ нэг юм илүү дутуу юм юмгүй нэг юм палааж малаач ч юм уу тий. Тиймэрхүү юмнууд. Одоо надад жишээлбэл зүгээр байгаа нэг хар dress л байгаа байхгүй яг зүгээр юм бариун урт хар тэр яг хуу ингээ болж байгаа. Гэхдээ ганцхан байгаад байгаа байхгүй. Бусад юм dress нүүдээ харахаар ингээд нэг бол аймар мини зин, нэг бол аймар юм айлгүй юмнууд зөө. Тэгэнгүүт одоо нэг жоохон тий энгийн ганц хоёр тийм юмнууд авъя гэж би бодсон. Авмаар байгаа юмнууд бол зөндөө л байна. Даан ч одоо тэгээд би ч сая бараг мөнгөөрөө нь бүгдэнд нь яг бүгдэнд нь ч биш л тий. Нэлийн бараа мараа зэхсэн. Юм умаа зарж марах болохоор хэсэгтээ жоохон тий хувцас хунар мунар авахгүй өөрийгөө барьж штэ хичээж ийн би гээд. Үсээ нэрээ будсан штэ. Энэ гэхдээ будсан нэг аймар мэдэгдэхгүй байгаад яг хөө тэгж байгаа дахиад ингэсэн байсан байхгүй юу? Миний үс биш дээ тий. Нэлийн бараан болцсон. Тэгэнгүүт дээрээс миний хар үс ургахаар нэг мэдэгдэхгүй байгаа юм шиг надад санагдаад байсан байхгүй юу? Тэр тэгсэн чинь нэг өдрийг зургнуудаа ингээ ухаад яг сайн харсан байхгүй юу? Эсвэл юм flashlight-тэй зураг мурагнуудаа ч юм уу тий. Тэгсэн чинь. Яалтчгүй ургаад эндээсээ ингээд нөгөө нэг жоохон туяатай үс нь эхэлсэн. Тэгээ би жигд болгох гээд бодсон шүү дээ. Энэ одоо ингээ харахаар яг хар л харагдаад л байна л даа. Уул нь хүрх юм жоохон бор туяатай юм аа. Харагдаж байна уу гэдэг. Уул нь ингээд тавдаг болгон яг хуу бартендерийн гигтэй бол гоё л юм дээ. Бас funny байхгүй юу. Би тэгэхдээ нөгөө нэг ажиллаагүй удаж муудцсан. Тэгээд буцаад юу яаж махаар коктейл моктейл хийхээр яах вэ, хөөрхий нөгөө нэг юм хуучин нөгөө нэг хийдэг байсан болохоор нэг юм юмнууд нь байгаад байгаа юм зөө. Тэрнээс биш аймар юм лаг маг бол биш билээ, би жоохон суг байсан. Гэхдээ яах байх тий. Юм хөөрхөн байх тийш. Йоо, тийм байлгүй тий. Би бүр өчигдөр үнэхээр биш байсан ёо. Бүр нэг гунжиж урвайгаад бүр ургамж үцгэнэхийг бүр үзүүлсэн ш. За. Дийл нь баг болчлоо гэж. Тэгэхээр бүгдээрээ энэ тав дахь дахиад ажиллах нэ. Юу өмснө тийм ээ? Хэцүү маа. Гоё мо юм өмсмөр байгаа байхгүй юу би бол. 안녕하세요. 네. Тэгэхээр одоо тест үзэж. Энэ ингээ өнөөдрийн меню заяа. Энэ дээр болохоор миний хийх шүд нь байна. Бүгдээр одоо хийж үзнэ. Бусдын шиг л үү? Өөр шиг л үү? Хай хай хай. Аа тий. Мэдрэлтэй байхгүй. Ивент мивент дажгүй болсон. Тэрнээс хойш угаасаа юм бичээгүй шүү дээ. Ивент мивент дажгүй болсон. Би жоохон ядарсан. Гэхдээ ах вэ тий. Тэгэхээр яг тэ өөрөө дэлжин өсгөдөө гутал мутал өмсөөд тэгсэн чинь тэгээд тэр чинь нөгөө шөнөжингөө зогсчихоор ядардаг шиг зөө юу. Би гарах гээд л байж байна. Юмнууд нүр амаа янзалж манзалчаад арай өчигдөр үсээ энэ араа харагдаж байна. Нэг юм хальт ийм долгион толцсон байгаас юм нөгөө нэг юм юу идэв штэ, үсний hair clip байгаа штэ. Тийм юмар ингэж зүгээр үсээр нь ингэж орж ирсэн, ингээ хавчингуут юм болж л ш. Энэ үсийг нэрийг янз бүрээр оруулж үзэж байна би бүр. Байж болох те. Юу байна гэд тэрүүгээр. Өөр яасан бэ гэвэл нөгөө нэг цүнхний нэг бичлэг хийсэн гэсэн шүү дээ. Тэгээ би тэр чи өчигдөр хийгээд өчигдөр ер нь нэлээ юмнуудаа сайхан гаргаж маргаад бас нөгөө дэлгүүрийн нөгөө сормуус мормуус юмнууд маань ирээд тэг би нөгөөдүүлээгээ бас аваачиж өгч мөгөөд юмнууд нэг юм жигд гоё байгаа. Тэгээ шинээр дахиад нэг юм ус ороод пигүүчиг гэх юм уу? Тийм юм бас захицаа ямархуу өрхнөө хараа тэгээ хэрэглэж үзэж байгаа дажгүй байвал бас зарна. 8 ч ингээд ээ. Кофе дуусчихжээ. Би одоо гарч гол нь кофе авах хэрэгтэй. Бутлуулаа өмнө нь 250 грамтайг авчлуу. Тэгсэн чинь бараг 7 хоносон уу хоноогүй ямар хурдан дууссан. 7 хоносон л ахalta. Одоо нэг ядаж 500 500-тайг авд юм уу? Ингээд юбктай гарах гээд байгаа байхгүй юу? Гэхдээ болохгүй юм шиг байна. Чадахгүй ч байгаа. Гадаас арай дулаахан биш л байгаа юм шиг л байна л та. Гэхдээ ингээ өмсчмөр байгаа байхгүй юу? Би тэгээ бодож байна. Гадуур нь урт цамц, ноосон цамц өмсөж байгаад тэгээд цуваа өмсч юм уу? Энэ одоо болимоор шүү дээ. Тэгээд 5 сар гарч марчаад ах чи ерөөсөө олигтой дулаарахгүй юм түүхтэй. Майкл Джексоны кино үзсэн нэрээ. Йоо, тэр өстө гоё байсан. Би одоо тэгээ бодод байгаа байхгүй юу? Би угаас тэгэж дуу мууг нэг аймар сонсч сонсож байгаа ч үзээ юу. Тэгээ киног нэг үзсний дараа л баахан дуунуудыг сонсоол юмнуудыг үзэл. Миний TikTok бүр ингээ битүү Майкл Джексон болсон за. Тэгээ сонсч гоё илээ. Ус авсан ш нэрээ өөртөө. Энийг авах гэж баг нэлээн фейлдсэн шүү дээ би. Гэтэ ийм Van Cleef-ийн ч юм уу эсвэл ер нь ус муснуудаа захиж авбал хямдхан авахар байгаа байхгүй юу? Энд чи тэгсэн чинь арай нэмсэн байсан. Би яг энийг захих гээд энэ чи одоо 70 мг-тай шүү дээ. Байж байгаарай. Байна уу? Хүш. Сайн. Сайн уу? Э. Аа. Сайн уу? Йоо, сайн уу? За. Одоо яриарай, би энд ирсэн шүү. За. Юу ярьж илаа? Тийм ус ярьж исэн шүү дээ. 70-тай нэ шүү дээ. Тийм. 700 хэдэн юан гэхээр чинь за бараг биш ээ 800 юан гэхээр 400, за тэгээд нэг юм уутайгаа ер нь 500 500 ирэх байсан юм уу. Тэгэнгүүт энэ чинь болохоор бараг 800-аар зарж ирсэн байхгүй юу. Тэгэхээр яг зөрүүн тийм л юм билээ. Тэр ч тий. Миний үнэр нь гоё байгаа маа. Надад биш тий угаасаа яг юм цэцэг жимс мэмстэй ч юм уу. Эсвэл нэг тийм нялуун мялуун үнэртэй бас угаасаа зохихгүй за. Зохихгүй ч гэж би нэг дуртай биш. Тэгэнгүүт яг нэг иймэрхүү жоохон woody эсвэл юм amber mamber зөө. Эсвэл sandalwood энэ тэр те. Тиймэрхүү байвал арай гоё байд юм аа. Өчигдөр ганц өдөр угаасаа яад ингэ сандалтай гарцсан байхгүй юу би. Тэгсэн чи бороо надад ёо. Аймар үдцэн. Асарч орж борож. Йоо. Өчигдөр аймар гоё бороо ороодсон байхгүй юу? Бүр юм асарч юм том том дусалтай зөө. Тэгээ орчихоор одоо аймар гоё юу байх байхаа? Ногоорчих байхаа. Би тэгэж бодсон ш. <laughs> Яа чи тэг хурдан сайхан ногоороос. За юу цан гараа гарч кофе ууцгаая.